Дээгүй өрөдөл эмнэлэгт гэрэлт ирээдүй харагдаж байна. Итгэж болохуйц эмчилгээ, эдгэрнэ гэсэн өөдрөг итгэл. Өвчтөнтэйгөө хамт өвчнийг даван туулж, анагаахын шинжлэх ухааны шинэ салбарыг нээн илрүүлж, ирээдүйн анагаахын шинжлэх ухааныг түүчээлэх судалгаа ба инновацийн хаб болохын төлөөх хичээн зүтгэл. Дээгүй үрийдэл эмнэлгээс анагаахын ирээдүйг харж болно. 1982 онд үүсгэн байгуулагдсан цагаасаа эхлэн нуруу нугасны салбарт төвлөрсөн судалгаа хийсээр ирсэн Дээгүй үрийдэл эмнэлэг нь 30 жилийн хугацаанд хуримтлуулсан нуруу нугасны мэргэжлийн эмчилгээний технологио цаг үе, нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн анагаах ухааны салбар дахь хариуцлагаа дээд зэрэгээр ухамсарлаж, бүс нутаг улсынхаа анагаахын салбарын хөгжилд хувь нэмэр оруулсаар ирсэн билээ. Өвчтөнийхөө зовлон шаналал, итгэл найдварыг өөрийн зовлон шаналал, итгэл найдвар мэт бодож цаг ямагт бүхий л хүчээ дайчлан эмчилж өвчтөнтэйгөө хамтдаа байсан. Арвин их клиникийн дата мэдээлэлд суурилан тасралтгүйгээр шаргуу судалгаа хийж, анагаахын шинжлэх ухааны шинэ мэдлэгийг эмч мэргэжилтнүүд хамтдаа судалж, хамгийн сайн эмчилгээний арга барил, орчин үеийн эмчилгээний аргыг хөгжүүлэхийн төлөө хичээсээр ирсэн Дээгүй үрийдэл эмнэлэг нь цус сэлбэх шаардлагагүй бие рүү маш багаар нэвтэрдэг нуруу нугасны мэс заслын аргаар мэс заслын дараах өвдөлтийг бууруулахын төлөө орчин үеийн өндөр нарийвчлалтай мэс заслын бус эмчилгээнээс эхлээд маш ярвигтай нарийн мэс заслын хүрээг бататайгаар нэмэгдүүлэн итгэл найдвараа алдаад байсан олон өвчтнүүдэд дахин шинэ боломжийг олгож байна. Өөрийн гэр шиг тав тухтай өвчтөний тасаг, цаг ямагт харилцан ойлголцдог нээлттэй дотно эмнэлэг. Дадлага туршлагатай эмч мэргэжилтэн үнэн зөв оношилгооноос гадна олон төрлийн өвчтнүүдийн олон янз нөхцөл байдалд тохирсон мэс засал хийх боломжтой орчин үеийн тоног төхөөрөмж, мэс заслын арга барилыг нэвтрүүлэн хамгийн хурдан, аюулгүйгээр шинжилгээ болон мэс заслыг хийж байна. Хүн бүрийг чанартай эмчилгээ хийлгэхэд зориулж эмнэлгийн хүн хүч, барилга байгууламжаа тоноглон сайжруулж, өвчтөн нэг бүрт сэтгэл зүрх, хүч чадлаа дайчлан зөвхөн бие махбод төдийгүй сэтгэлийн эрүүл мэндэд нь анхааран ажиллаж, мэргэжлийн нөхөн сэргээх эмчилгээний системийг нэвтрүүлэн нарийн нягт тогтвортой байдлаар хичээн ажиллаж байна. Өдөр тутмын амьдрал руугаа буцан ороход нь туслахын тулд бүхий л хүчээ дайчлан өвчтнүүдээ асран эмчилж байна. Үргэлж бүс нутгийн нийгэмдээ үйлчлэн хил хязгааргүй хайр түгээхийг биелэл болгож эрүүл саруул дэлхийг цогцлоох дээгүй үрийдэл эмнэлэг болохын төлөө зорин ажиллаж байна. Үйлчлүүлэгчдийнхээ төлөө цаг ямагт шинэчлэн өөрчлөгдөж бүс нутгийн нийгэмтэйгээ хамтдаа байж дэлхийд өрсөлдөх чадвартай бүгд найрамдах Солонгос улсын эмнэлгийн салбарын брэнд. Бид үрийдэл эмнэлэг.